Энэ чи зүгээр үү? За хай, өнөөдрийн бичлэг дээр дахиад л манай дүү байгаа. Үнэхээр тэнэг юм аа. Энэ. За одоо бид хоёр их л хэцүү тоглоом тоглоно доо. Энэ дүү одоо тэнэг хүчиг хүчиглэж байна. Нүгэл өөр бүжиг бүжиглүүлв. Үгүй, одоо эхэлье. Эхэлье. Чи өнөөдөр сайн Яа. Би үргэлж л хойш сууж ирсэн. Гэхдээ намайг сонсооч. Би өчигдөр орой тоглож байгаад Намайг дагаа явуулсан. Чи тоглоом тоглосон? Тийм ээ. Надад амьдралын зөв хэмнэлтэй Би байхад үнэндээ би тоглоом тусалсан. Одоо би дахиж Бэ чи суугаа. Яа. Тийм үү? Эхэлье дүү. Нэрээ шүү. Хийхээ битгий мартаарай. Мартахгүй. Толгойн дээр нэг шиг би. Би бүгдийг хийчихсэн. Яаш! Гэгээ нь аварч явснаас болоод. Яаж? Яаж? Тэгээ нь одоо хүртэл олоогүй юм биш. Юу? Нууц замыг нь олоогүй биш үү? Чи энэ нууц замыг нь олоогүй юм байна. Би буруу зам руу явсан юм уу? Тэ? Үу. Одоо мөрхаас Өхөө яа мөрөж яасан гэж? явах хэрэгтэй. Нарийн боовны талаар бодож байна уу? Би мөрөж Тэгээ сэдэн хөдлөхгүй байна. Тэгэхээр охид оо та нар юу захиалмаар байна? Аль хэдийн 3 цаг гаруй болсон байна. Юу гэнэ? Юу? Хэзээнээс хэрэглэгчтэйгээ юу хийхийг заадаг байсан юм. Тэрний зөв. Easy, хоёр дахь нь easy. Яа, За охид оо шинэ нарийн боов хийгдсэн, амтламаар байна уу? Алив аваарай. Үнэхээр амттай. Зүрхээ сарны нарийн боовны газар хамгийн амттай шүү. Би нэгийг авъя. Би ч бас, би ч бас. Манайхаар үйлчлүүлсэнд баярлалаа охид оо. Тэд зөвхөн хоорондоо юм ярих гэж ирж байгааг мэдэхгүй байна уу? Битгий тэдэнд сайхан хандаарай. Би зөв замыг нь Бидний олсон шүү. амьдралд бол бүх үйлчлүүлэгчтэйгээ сайхан харилцах ёстойг мэдэж байгаа биз дээ. Тэд зөвхөн хүүхүүдийн төлөө ирсэнд чи уурлаад байгаа юм уу? Үгүй ээ, тийм биш. Бүгд манай шинэ нарийн боовыг амтлахын тулд галс гудасгүй сайхан. Тэгж үү? Бид өнөөдөр сайхан амттай Тэр хүү. Хүмүүс манайхыг нарийн боовны дэлгүүр гэж мэднэ гэж би бодож байна. Бүгд манай тортыг л доо. Чи буруу бодож байна. Би тэгж бодохгүй юм шүү. Чи энэ дээр мөрийгмээр байна уу? Хүүхдээ битгий муудалц. Зүгээр. Би үнэндээ хоёуланд нь дуртай. Доторх нь сайхан амттай жигнэмэг, гаднах нь гоё амттай кремээр бүрээд шинийг хийчихье л дээ. Тэгээд бид кремтэй нарийн боов гэж дуудаж болно ч дээ. Үгүй дээ. Яаж вэ? Яаж тэдний хоорондох тэмцлийг зогсооно уу? Би зөв зүйл хийсэн юм шүү. Үгүй ээ, чи тэгээгүй. Хүлээгээрэй. Easy obby. Аймар амархан байлаа. Одоо даваад өг. За эхэллээ дээ. Дай дай. Зи. Одоо даваа. Дайбин хожлоо. Үгүй. Тэгээ нэг бол хоёр дахь үеэс гараад юм уу? Шээ, энэ чи байсан юм уу? Энэ сайхан санаа байсан юмсан. Хүрнэ гэж бодож байсан. Яагаад намайг сонсоогүй юм бол? Чи энэнээс болж сэтгэлээр унаж болохгүй. Би бүгдийг хяналтандаа оруулах хэрэгтэй. Сайн ажиллалаа. За, тэгэхээр та нар тэмцээн зарлж байна. Тэмцээнээр шийдэх хэрэгтэй. Юу гэсэн үг юм бэ? Тэр яаж юм? Тэгэхээр. Та хоёрыг ч бас би энд нэгдэх хэрэгтэй гэж бодож байна. За яах вэ? Би Йоо, яг нүүрэнд нь хуслаа. За, тэгвэл хэн нь хамгийн сайн шал угаахыг харцгаая. Өө, ямар хүлээж. Бүгд бэлдээд эхэлье. Би гурав дахь үедээ орсон. Ийм гэж шүү. Араас тэгвэл ирээрэй. Сайн байцгаана уу? Би буцаад Ерөөсөө чадахгүй юм байна би. Энд юу болоод байна? Тэд үнэхээр сайн цэвэрлж байна шүү. Хүлээгээрэй, бид нар яагаад вэ? Би зүгээр ээ. Ямар сонин юм болов? Бид яагаад шал тэгж угаасан юм бол? Би ч бас тэгж гайхаад байна. Хүүгүүдээ, битгий санаа зовоо. Тэмцээн эхэллээ. Аа, гоё. Хэн нь надаас илүү аяга угааж чадна гэж бодож байна. Та нар хожигдох болно. Тийм ээ. Би бэлэн. Easy up, easy up, easy. Би хүлээж. Би нэг үеийг нь яг хоёр минутанд давж байгаа. Энэ юу вэ? Үерх байсан юм аа. Яг юу болоод байна? Би үнэхээр гайхаад байна шүү. Цэвэрлэгээ яг одоо. Энд бас юу болчихов? Үерх юм. Тэд дахиад л уралдаад эхэллээ. Хүлээж ихэд авсан. Сонсооч Роми. Тэнд яахын аргагүй дайрдаг юм байна. Би баригч дээрээ ямар нэгэн дохио хүлээж аваагүй дээ. Болгоомжтой. Тэр аягүй ууртай. Үнэхээр хүйтэн сэтгэлтэй Хүлээж биш шүү. Болгоомжтой байгаарай. Хэл алга. Тэгээд яагаад тэрнийг илрүүлээгүй юм болоо? Яаж би тайлах юм бол? Тэр тэгж баригдахгүй байж чадахгүй. За, хуурцгаая. Тэгээд тэрнийг барьцгаая. Хөөе, хөөе, хөөе. Чи яагаад өрсөлдөхгүй байна? Үгүй ээ, чи хараас аваад хүрээд ир л дээ. Та тэгээ үлээгүй би. Гүнж Клауди хувирах цаг боллоо. Үнэнч сэтгэлийн Клауди гүнж жинхэнэ өөрийгөө харуулаад. За, тэгээд бүгд дээрдсэн үү? Үнэхээр их өлсөж байна. Би юм хийгээд өгөх юм. Кремтэй нарийн боов. Юу? Би үнэхээр энийг сайхан болно гэж бодож байна. Чи бууж өгөх болоогүй юу? За. Дахиад өрсөлдөе. Үерх юм шүү. Би уг нь За, түр хүлээж байгаа үедээ дүүдээ дагуулж Тэгээд би хожих болно. За яах вэ? Би хожино. Хүүгүүдээ хүлээж байгаарай. А за, гэгэнэ ирүүлсэн шүү. Дахиад хоорондоо өрсөлдөв. За. Яг гэдэг юм бэ? Аль нь яг уу? Чи энд байж. Йоо! Сэ хамаагүй гэгэнэ. Зүгээр үү? Энэ чи Би эндээс тайлчлаа. Гэж. Зүгээр хаа хамаагүй явсаар байгаа. Юу болсон бэ, Сара? За, залуус хангалттай гэсэн бол хангалттай шүү. Энээс илүү хэлэхгүй. Ийшээ. Оо, биш үү? Энэ биш. Биш. Энэ Энэ л юм тэмцээнд байна. хэн нь шилжих вэ гэдгийг би гайхаад л байгаа шүү. Дельфин тэднийг зогсоо. Яаж? Тэр яаж намайг олсон юм бол оо? Намайг барьж чадахгүй дээ. Надад итгээрэй, би чамайг барина даа. Би хөгжүүл. Би энэ өрсөлдөөнийг дэмжиж байна. Би давчихлаа. Чи үхсэн. Яа. Чи Роми, нааш ирээд хүүгүүдийг болиул л даа. Эцэст нь миний брүлэ крем хамгийн Би мэрч шилдэг чадна шүү дээ. Би хүлээж байна. Энэ амттай крем Тэр дүүгээ харуулах. Би энийг ишлээ надад тоглож байсан. Гайхалтай. Би хожлоо. Би ишиглэн аниатай чи уулзж байсан шүү дээ. Тэгсэн. Тий. Одоо миний Уулзж байсан. Би хэнтэй. Ишиглэн ани чи хожигдсон шүү дээ надаа. Яг штэ. Нана би. Би намайг хэзээ ч барихгүй дээ. Би хаа хамаагүй. Энэ юу вэ? Болгоомжтой. Мэлж явна хамгийн чухал. Мэлжлээ. Баярлалаа дада би. Зүгээр дээ. Би дахиж ингэмээргүй байна. Энэ тэмцээнийг зогсоод байр. Юу вэ? Вау. Какао миний аманд хайлаад урсаж байна. Та хайч Би энэ амтыг өмнө нь амтаж байсангүй. Энэ нь ямар харагдсан гэж. Сонин. Үгүй шүү, тэгж болохгүй. Энэ хөө? Ии. Нүрээ аяцгаа. Гэхдээ би тэр занганд нь орохгүй. Энэ. Энэ үнэхээр сайхан. Хагаснаар нь яваа. Тэгж. Локи гүнжи шидэн цава. Нүрээ аяцгаа. Би бүр дөрөв хүн галаа идсэн. Йой. Чамайг За би угаасаа мөрөгтэй аймар сайн шүү дээ. Энэ зүгээр л мөрөлтийн тоглоом байна. Мөрөхөд зориулагдсан. За яах вэ? Энэ бол тэмцээн. За. Йой чичих гэж. Ийш. Энийг зогсоо. Би дахиад тэмцэлдмээр байна. Цаг нь багассан. Гэртээ харъя. Энүүгээр явна. Локи гүнжи шидэт баригч. Дааж гут. Тийм л байна. Энүүгээр явах зам нь тэгээ хаанагаа. Тэний тийм Тэр дээр вэж штэ. Одоо тэгээ үсэ. Үнэхээр итгэхгүй байна. Яагаад? Би юу хийж вэ? Мөрөгчөө. Энийг яагаад ингэж хийхээр болсон юм бэ? Нэг хэрэглэгч Бид хоёр яг хэцүү явж. За гэнэ байж байгаа. Одоо талтын явсан олсон учраас дараагийн бичлэгээр уулзцгаая. Goodbye. Like sub дараарай. Бид Нэр коммент бичсэн. Надад туслах хүн байна уу? Нэрээ. Жо сонсооч.